дэмжиж хэлж байгаа маа. Энэ яг уу би засгийн газрыг бол одоо энэ өдөө хүртэл энэ төрийн бодлого энэ эдийн засгт оролцоогоо одоо эдийн засгийн хаан талаар явуулж исэн бодлогыг бол бас буруу тийшээ явж исэн юм байна гэдэг. Энийгээ засах гэж байгаа бас нэг юм том хандлага байна гэж хараад байгаа. Ерөн зүгээр төсөөлөл одоо энэ төрийн өмчит компаниуд гэж юусэн байгааг бол энэ биржи асуудал өнөөдөр энд хөл яригдахгүй. Эсвэл энэ хуулийн аль эртээр гараад тэр хувьцаат компани хэлбэрээр нь хувийн хвчлийн хөрөнгө оруулалт гэгээд энэ ажиллаад явж байгаа. Тэгэхээр энэ төр эдийн засгт оролцоол ирүүл тэнд хулгай нүүрлж байгаа. Тэгэхээр энэ хуулийн төслийг бас маш сайн анхааралтай үнссэн. Яндан сайжгүй бас танилцуулга хийсэн. Тэгэхээр зэрэг энэ төслийг л цааш нь одоо үзэл баримтлалын өөрчилж гажуудуулгүй явуулмаар байгаа маа. Тэр энэ үзэл энэ төслийнх нь үзэл баримтлалыг одоо 100% дэмжиж энэ байгаа шүү. Тэгэхээр цаашдаа энэ хилцүүлгийн хвчд өөрчлөлтөд явчих уу. Энэ дээр одоо анхаарах хэрэгтэй. Яндан сайдаа ажлын хэсгээ. За энэ өнөөдөр тэр энэ үний асуудал бол ерөөсөө л хувийн компаниудыг одоо энэ төсөл дээр байгаа юм. Хада бос гэж зарим гүшүүд бас нэг яриад байгаа. Энийг хувийн хвчлийнхнийг одоо хуулиар үргэжүүлж оруулах хэрэгтэй гэдэг. Энэ бол хамгийн гол алдаа шүү. Хувийн хвчлийнхэн хизээч $1 ч гэсэн 1 центийн ч гэсэн доогуур үнээр бүтээгдэхүүнээ борлуулах гэж бодохгүй. А төрийн компанийнханд бол төрийн компанид ажиллаж байгаа төрийн менежерүүдэд бол энэ бол ямар ч одоо тэдэнд энэ хамгийн өндөр хүнээр хөргөж зарах юм сонирхол байхгүй. Тэгэхээр эднэрийг л энэ тэр төрийн компаниудыг гаргаж байгаа энэ асуудлыг шийдэж байгаа хууль гэж хараад байгаа шүү. Тэгэхээр төрийн компаниуд нь энэ биржээрээ бараа бүтээгдэхүүнээ борлуулах хэрэгтэй. Хувийн хвчлийнхнийг бол ингэж гавтахаарулж оруулж болохгүй. Өнөөдөр төрийн оролцоо бол энэ эдийн засгийг хэтэрлээ. Одоо энэ төрөөр дамжиж хулгай гэдэг хүмүүс энэ эдийн засгаас энэ эдийн засгийн харилцааны зах зээлд оролцож байгаа энэ оролцогчдоос савраа татаж холдох хэрэгтэй. Тэгэхээр энэ чиглэл рүү гэж байгаа маш сайн үйл шүү. Төрийн нэр барьж, ард түмний нэр барьж, ард түмэнд хайртай дүр эсгэж хулгай хийдэг хүмүүс улс төрчид энэ төрийн компаниуд оролцож дамжуулж хулгай хийдэг. Тийм учраас энэ хувь энэ засгийн газар бол энэ алдааг засахж хийж байгаа одоо оруулж ирж байгаа хувь шүү энэ дэр чи. Тэгэхээр энэ төслийг үзэл баримтлаар нь энэ орж ирсэн үзэл баримтлалыг алдагдуулахгүй цааш нь явуулах хэрэгтэй шүү. За гурван гүшүүн дэмжиж өгөлөө. Одоо дэмжихгүй хөлөх дорч